Бэйбл юу өгүүлдэг вэ нэвтрүүлгийн шин дугаар танд Эстер номын 9-р бүлгээс танилцуулж эхэлье. Эстер ном 9-р бүлэг. Учир нь еврейчүүд тэр сард өстөн дайсныхаа гараас мултарч, уйтгар гүнэг нь баяр хөөр болж, гашуудлын өдөр нь баярын өдөр болов. Библиэс. Еврейн он тооллын 12-р сарын өдөр эзэн хааны нэрээр гаргасан анхны зарлиг ёсоор өстөн дайсна нь еврейчүүдийг устгах хэрэгтэй. Гэтэл өстөн дайснаа эсэргүүцэн устгах эрх еврейчүүдэд бас оногдчээ. Ингээд Зэрцэс хааны захирдаг Перс Мада нэгдсэн улсын бүх мүж аймагт оршин суугаа еврейчүүд хотод цуглаж өөрсдийг нь устгахаар довтлсон цагт дайрахад бэлэн болцгоо. Өөр бусад үндэстэн яснууд еврейчүүдээс айсан учраас эсэргүүцэж зүрхэлсэнгүй. Улсын бүх мүж аймагын захирагч Ноид, Төшмөд, хааны зөвлөхүүд Мордихай сайдаас айхдаа еврейчүүдэд туслав. Хааны ордонд Мордихай сайд өндөр тушаалтай, эрх мэдэлтэй болж, түүний алдар нэр Мууч аймаг даяар түгэн тархав. Үүнээс болоод Мордихай улам их эрх мэдэлтэй болжээ. Ийхүү еврейчүүд өөрсдийг нь үзэн яддаг өстөн дайснуудыг хайр найргүй сэлэмдэн хядаж, устхан өөрсдийн дураар сүйтгэлээ. Зөвхөн нийслэл хот шуушаанд еврейчүүдэд 500 хүнийг алж устгав. Үүнээс гадна тэд еврейн өстөн дайсан Хамидатын хамааны 10 хүү болох Паршиндат, Далфун, Аспитай, Пурат, Адалия, Аридат, Пармашат, Арисай, Аридай, Байзат нарыг алав. Гэвч тэд хэний ч төрөнгийг олзож явсангүй. Нийслэл хот шуушаанд алуулсан хүний тоог хаанд тэр өдөр нь мэдээлжээ. Эзэн хаа Эстер хатанд хэлсэн нь өнөөдөр еврейчүүд зөвхөн нийслэл хотод 500 хүнийг, түүнээс гадна хамааны 10 хүү устгажээ. Тэгвэл бусад мужи аймагт юу хийсэн болов? Одоо чи надаас юу хүсэж байна? Хүссэн бүхнийг чинь би гүйцээж өгнө. Чамд өөр юу хэрэгтэй вэ? Гуйсан бүхнийг чинь би биелүүлж өгнө гэжээ. Эрхэмсэг хаан та зөвшөөрвөл эндхийн еврейчүүд маргааш бас өстөн дайснаа илрүүлэн олж алах эрхтэй болвол сайнсан. Үүнээс гадна хамааны 10 хүүгийн хүүрийг эцгийнх нь босгосон дүүжил өртөлгөд бүгдэд харуулсан сургамж болгол их сайн байна гэж Эстер хэлв. Хаан үнийг зөвшөөрч тушаал буулгах нийслэл хотод энэ тухай шин зарлаг гаргаж хамааны 10 хүүгийн хүүрийг эцгийнх нь босгосон дүүжил өртөлгөв. Тэгэд еврейн он тооллын 12-р сарын еврей хэлээр адар сарын 14-нд нийслэл хот шуушаан цуудад еврейчүүд дахин цуглаад ахин 300 тайсныг алж устгав. Гэвч тэд эд хөрөнгөнд нь гар хүрсэнгүй. Бусад мужи аймгийн еврейчүүд зөвхөн еврейн он тооллын 12-р сарын еврей хэлээр адар сар 13-нд цуглаж өстөн дайснаасаа өөрсдийгөө хамгаалж 75,000 хүнийг алж устглаа. Гэвч тэд эд хөрөнгөнд нь гар хүрсэнгүй. Тэгээд дараа өдөр нь еврейн он тооллын 12-р сарын 14-нд тэд амарч найр хурам болон баярлцгаав. Харин нийслэл хот шуушаан цуугаа еврейчүүд еврейн он тооллын 12-р сарын 14-нд өстөн дайснаа устгаад 15-нд амарч найр хурим болон баярлцгаав. Тэр үеэс хойш хөдөөний еврейчүүд өөрсдийн он тооллын 12-р сарын 14-ыг баярын өдөр болгон хурим найр хийж бие биедээ бэлэг өгдөг заншилтай болжээ. Мордихай энэ бүх үйл явдлыг тэмдэглэн бичүүлв. Тэгээд Мордихай Зэрцэс хааны захирдаг Перс Мада нэгдсэн улсын хол ойрын бүх газар захидал явуулж, жил бүрийн еврейн он тооллын 12-р сарын еврей хэлээр адар сарын 14-15-ыг баяр болгон тэмдэглэхийг заажээ. Учир нь еврейчүүд тэр сард өстөн дайсныхаа гараас мултарч, уйтгар гүнэг нь баяр хөөрүүлж, гашуудлын өдөр нь баярын өдөр болов. Иймээс Мордихайн илгээсэн захидал ёсоор еврейчүүд тэр өдрийг баяр ёслолын өдөр болгон тэмдэглэж, баярын зоог барьж, бэбиидээ зоогноос амсуулж, ядуучуудад бэлэг өгөх ёс заншлыг уламжлан хэрэгжүүлэх ёстой болжээ. Еврейчүүд ч Мордихайн бидснийг зөвшөөрч, энэ баярыг жил жилийн баяр болгон тэмдэглэх боллоо. Бүх еврейн өстөн дайсан Амалик үндэстний Агага хааны удам хаан Мидатын хамаан еврейчүүдийг хэдэн сарын хэдний өдөр устгахын тохиромжтой болохыг мэдэх гэж шоо хаян мэргэлүүлжээ. Бавилон хэлээр шоо хаяхийг пүрим гэдэг ба. Гэвч Эстер бүсгүй хаанд бараалахад Зэрцэс хаан уг хуйлдааныг мэджээ. Тийхүү еврейчүүдийн эсрэг хамааны сэтсэн хорон санаад хуйлдаан өөрийнх нь толгойг ороож хааны зарлигаар цаазлуулж түгэрч барихгүй бүх өвүүд нь эцгийнхээ адилаар дүүжлүүлэх зарлигийг хаан гаргажээ. Үүнээс хойш еврейчүүд тэр баярыг пүрим гэж нэрлэх болов. Еврейчүүд үзсэн харсан тохиолдсон бүх үйл явдлаа
мөн Мордехай нэлгээсэн загтлын тухай өөр хоорондоо болон үеийн үе дамжуулан ярьж, еврей харьяалалтай хүн бүр тэрхүү хоёр хоногийг жил жилийн яг тэр сарын тэр өдөрт нь Мордехайн заасан дагуу заавал тэмдэглэх заншил тогтоолоо. Энэ заншлын дагуу еврей айл бүрийн үеийн үед хаач амьдарч байсан энэ баярыг заавал тэмдэглэх ажээ. Үүнээс гадна еврейчүүд бүрэн баярыг тэмдэглэхээ хизээж болохгүй бөгөөд энэ баярыг үеийн үед үл умартна гэж шийдлээ. Еврей үндэстэн Мордехайн өргөмөл охин Перс Мадын эзэнт улсын хатан Абихаялын Эстер Пүрим баярын тухай Мордехайн бичсэн цагтлыг бүрэн дүрэн дэмжиж хаан тусын албаисны зөвшөөрлийг олгон батлав. Мордехай тэрхүү цагтлыг зэрдсэн эзэнт улсын 127 аймагт суугаа бүх еврейчүүдэд илгээв. Цагтлд Эстер хатан Мордехай нарын халуун сэтгэлийн мэнчлэгийг дамжуулан амар тайван шудраг үннийг еврей ард түмэнд хүсэн ерөөсөн байла. Еврей Мордехай Эстер хатан нарын заасан ёсоор еврейчүүд Пүрим баярын цаг цагт нь үеийн үед заавал тэмдэглэхийг загтлд өчээд баярын өмнө еврей удмын хүн бүр хоол идэлгүй байж их эзнээс ерөөл гоох ёстойг чухалчлан зааварлсан байжээ. Эстер хатны зарлаг ёсоор Пүрим баярыг ийхүү тэмдэглэх болж эн тухай Перс Мада нэгдсэн улсын он дарааллын бичиг тэмдэглэн үлдээжээ. Эстер ном 10 дугаар бүлэг. Еврей Мордехай эрх ямб албан тушаалаараа эзэн тулсад зөвхөн Зэрзэс хааны дараа орох хүн болов. Библиэс. Тэр үед эзэн хаан Зэрзэс нийслэл хотоос алс бөглөө оршдог далайн эрэг арлын оршин суугчдыг хүртэл оролцуулан хаан тулсын бүх хэрэгтээс асар өндөр албан татвар шаардаж эхлэв. Эзэн хаан Зэрзэсийн өндөр эрх ямб хүч чадлын тухай болон Мордехай сайдад хаанаас өргөмжлөх хүртээсэн алдар хүндийн тухай Перс Мада нэгдсэн улсын эзэн хааны он дарааллын бичиг тэмдэглэн үлдээсэн байдаг. Еврей Мордехай эрх ямб албан тушаалаараа эзэн тусад зөвхөн Зэрзэс хааны дараа орох хүн болов. Тэрбээр элгэн садан түмэн олныхаа сайн сайхны төлөө цуцалтгүй зүтгэж тэдэндээ амар тайвныг авчирхын төлөө шантралгүй тэмцсэн. Учраас еврейчүүдийн гүн хүндэтгэлийг хүлээж сэтгэл зүрхийг нь татаж чадсан билээ.